За, А-гийн 3 дугаар бодлого болъё. А-гийн 3 дугаар бодлого. За, ийм ба энэ хоёр нөхцөл биелж байгаа бол А гарсан. Энэ хоёр нөхцөл биелж байгаа. За, би энэ тэнцвэр харьцаа би Т гэж Т. Тэгэх юм бол А 3 Т, Б 4 Т, С 5 Т байна. За, энэ хоёр дугаар нөхцөл онолыг тавьчих юм бол болох гэхээр 15 Т дээр нэмэх нь 12 Т хасах нь 20 Т тэнцүү 35. 35. Эндээс Т тэнцүү болох гэхээр Т чинь 27 7 7 5 35 5. Эндээс яах вэ гэхээр А тэнцүү Т чинь өөр 5 шүү дээ. Т 5 шинээр авчиад 3-ыг 5-аар үржиж тавьчих юм 3-аар 15. А тэнцүү 15 буюу зөв хариулт нь Би хариулт гэж байгаа. За, тэгвэл B-ийн 3. B-ийн 3 дээр бүгдээрээ бодож үзье. За, B-ийн 3 бол нөгөө өгсөн харьцаанууд юм байна. 4-ний А, 6-ны Б, 7-ны С. За ба 3 А-аас 4 Б дээр нэмэх нь 2 С тэнцүү 18 бол эндээс Б болсон. Б. Мөн адилхан энийг тэгээр бодооч. Тэр бодох юм бол А 4 Т, Б 6 Т, С 7 Т. Тэгэхээр энд тавьчих юм бол 12 Т-гээс хасах нь 24 Б, а нэмэх нь 14 а Б биш, дандаа Т-гээр байна шүү дээ. 24 Т нэмэх нь 14 Т тэнцүү 18 болно. За, энэс Т гэдэг маань яг 12 буюу 2 гарна, 2 9 болно. Т тэнцүү 9 боллоо. За, Т 9 бол одоо энэ дээр харин Б-г олох гэж байгаа. Б-г олсон. Тэгэхээр энийг үржих гэсэн. 6 9 Б тэнцүү 6 9 54. Б 54 буюу манайхаар бол А хариулт нь зөв байжээ. А хариулт нь зөв байжээ. За, C-ийн 3 дугаар бодлого бодож үзье. Бүх бодолтууд ижилхэн явна. За, C-ийн 3 дээр бол ийм байна. 3-ны А, эхний нөхцөл нь бол 3-ны А тэнцүү 5-ны Б тэнцүү 7-ны С. За, энийг би Т гэж авна. За, 7А-гаас хасах нь 4Б нэмэх нь С тэнцүү энийг бол 32 гэж гаргах хэрэгтэй байна. За, ийм бол С-г олсон юм. С холилдоор С олсон. За, тэгэхээр чи бодлоо. А чинь 3 Т болно. Б чинь 5 Т болно. С чинь 7 Т болно. За, ингэж байгаа одоо энэ дээр оруулах юм 3 7 21. 21 Т-гээс хасах нь 20 Т. За, нэмэх нь 7 Т тэнцүү 32. Т тэнцүү эндээс болохоор энэ 1 8 буюу 4 8 32 буюу Т 4 гарч байгаа. Т 4 гэдэг чинь яг гэхээр С-г олох ёстой учраас би энэ дээр оруулах ёстой. С тэнцүү 4 7 28 буюу 28. За, манай хувь ёсоор болж таарах гэхээр 28 гарсан газар бол Е хариулт нь зөв байсан байна. За, дараагийн дөрөвдүгээр A B C D D-ийн 3-ыг бодож үзье. D-ийн 3. За, D-ийн 3 бол мөн адилхан. D-ийн 3 бол мөн адилхан бодлого байгаа. Тэгэхээр бол өгсөн нөхцөл нь эхний нөхцөл нь 7-ны А тэнцүү 2-ны Б тэнцүү за 3-ны С ийм нөхцөл. За, би энийг Т гэж хэлчихье. За, тэгвэл хоёрдугаар нөхцөл нь 4А-аас хасах нь 2Б хасах нь 5С тэнцүү 36 бол за энэ А болох. А болох. За, А тэнцүү юу гэхээр 7Т, Б тэнцүү 2Т, С тэнцүү 3Т. За, энэ дээр яг бол яг 4 7 28Т хасах нь 4Т а хасах нь 15 Т тэнцүү 36. За, эндээс Т-г олчих. 28 19-ийг хаслаа гэж чинь 19-ийг хасахаар чинь 9 Т. Т тэнцүү 4. 4-өөс 36. За, Т 4 чи А-г олох ёстой гэхээр чинь одоо энэ дээр оруулах юм буюу энэ дээр оруулах чинь А тэнцүү 4 7 28 гэж байна. 28 гэж гарна. За, манай зөв хариулт бол D хувилбарын зөв хариулт маань 28 буюу B хариулт нь зөв байжээ. За, ингээд дөрвөн хувилбарын 3 дугаар бодлогод бодож дууслаа.